зорилгоо нэгтгэхийн үндэсний хөдөлгөөн иргэдийн шударга шүүх төрийн бүхс байгууллагаас хууль шүүхийн буруутай үйл ажиллагааны улмаас иргэд болон аж ахуй нэгжийн хохирч буй талаарх мэдээллийг хийхээр бэлтгээд байна. Тэгэхээр шүүх шударга байж чадахгүй байна. Хэн нэгэн эрх мэдэлтэн бол мөнгөний өмнө толгой бүхэл гэж байна гэсэн хүн болгон ярьж байгаа хэдий ч энэ талаарх жишээ баримтуудыг бол та бүхэнд бол дэлгэхгүй байгаа. Тэгэхээр иргэдийн шударга шүүх төрийн бүс байгууллага мөн хүсэл зорилгоо нэгтгэхийн үндэсний хөдөлгөөн та бүхэнд дараах 3 жишээг бол та бүхэнд дэлгэж байна. За сэтгүүлч болон 25 дугаар телевиз 2 дугаар суурь шууд үзэж байгаа үзэгчдийн өнөөдрийг мэдгүйе. За иргэдийн шударга шүүх төрийн бүс байгууллага 8 жилийн өмнө бас яг энэ танхимд ингээд шүүхийн алдаа дутагдaltaй холбоотой баримт материалыг дэлгээд хэвлэлийн богцол хойжс одоо 8 жил өнгөрсөн байна. За энэ үед бол хууль зүйн салбарын удирдлага Монгол улсын ерөнхийлөгч улсын их хурлын бүтэц бүрэлдэхүүн шүүхийн бүтэц бүрэлдэхүүн цагдаагийн байгууллагын удирдлага прокурорын удирдлага ингээд хууль хяналтын байгууллагын удирдлагууд олон удаа солигдож олон хууль тогтоомжуудад өөрчлөлт орж байгаа боловч яг л нөгөө нэг 8 жилийн өмнө ярьжсэн шүүх итгэл даахууч ажиллаж чадахгүй байна. Хууль хяналтын байгууллагууд шударгаар ажиллаж чадахгүй байна. Бусдын нөлөөнд авч яана гэх юм гомдол хэвээр байгаад байгаа. Тэгээ энэгээр бид нар юу хэлэх гээд байгаа гэхээр Монгол улсын үндсэн хуулийн заасан Монгол улсын иргэн шударга шүүхээр шүүлгэх эрхээ эзэлж чадахгүй байна. Монгол улс шударгаас байхгүй. Тэгэд бид энэ хууль зүйн салбарын хүрээнд яригдах асуудлуудыг маш олон өнгөрсөн хугацаанд 8 жилийн хугацаанд бид нар нэг 150 орчим хэвлэлийн баг хурал хийж давтагдсан тоогоор 2000 орчим төрийн албан хаагчдыг нэртэй устдаа баримттай өргүүлсэн байна. За өнөөдөр бол бүр илүү аюултай шинжтэй болж эхэлж байгааг та бүхэнд хэлхээс өөр арга л байна. За өнөөдөр энэ хэвлэлийн баг хуралд оролцож байгаа хүмүүс бол за энэ баруун гартлаас хоёр сууж байгаа инхтэй гэдэг эмэгтэй бол Мон Апи гэдэг Шилэнг аймагт байдаг компани захирал эмэгтэй бас Монголын баялаг бүтээгч бизнес эрхлэгч юм эмэгтэй байгаа. Гэтэл Хаан банкны шүүхэд нөлөөлөл мөн гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлдэг байдлаас нь бол 10 жил ингээ хохироод явж байгаа нэг эмэгтэй байж байгаа шүү дээ. Шүүхээр хичнээн удаа орсон юу болсон. Тэр сүүлд нь та бүхэнд дэлгэн Хаан банкнаас шүүгчнэрт нөлөөсөн албан бичгийг өгж байгаа. Жишээлбэл танаа шүүгч нар чинь зээл өгдөг. Тийм учраас энэ хэргийг айтайхан шийдэж өгнө гэсэн хүртэл утгатай бичиг өгөөд явж байгаа хичээтэй. За тэр цааталт нотхон цэцэг гэдэг та бүхний сайн мэдэх тэр Апогийн гэрээд борлуулагч амнасаа алдсан хэрэг дээр гэрчээр мэдүүлэг авахдаа цагдаагийн байгууллага ажиллачаад эрүүдэн шүүсэн тухай прокурортойгоо нийлж байгаа. Тэгээ энэ тухай бол бид нар өмнө мэдээлж байсан. За энэ хэргийг маань бас манай иргэний хяналтын газрын холбогдох хүмүүс маань гомдол гаргасны дагуу зохих шалгалт нь хийгдээд явагдаж байна. За гэх мэтчлэн жишээлбэл нийслэлийн шүүх маргаанд оролцож байгаа компаниар 6 ширхэг машины гараж үн төлбөргүй бариулсан байж байна. Шүүх нь өөрөө машины гараж зүгээр бариулж идэг. Ийм замбраагүй задарчсан ийм шүүхтэй төр засагтай улс орн байдаг юм. Тэгээ тийм учраас энэ шүүх шинжлэгдэхгүй байгаа, шүүх сайжрахгүй байгаа. Үнэхээр тогтолцооны өөрчлөлт тэр шүүхийн тэр шийдвэр гаргадаг системээ үнэхээр тэр сонгодог хэлбэрлүү аваачихгүй бол Тэмүүжинд байгаач нэмэргүй, тэр орилгож байгаач нэмэргүй, нямд орж байгаач нэмэргүй шүүх хууль хяналтын байгууллага улс төрчдийн эрх ашиг хамгаалдаг, мөнгөтэй эрх мэдэлтэй хүмүүсийн нөлөөнд автдаг ийм аюултай тогтолцоо болж өрөөд байна шүү. Та бидний эрэгтэй эмэгтэй эсэх асуудал 11 шүүгчийн шийдвэрээр тогтоогддог болоод байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр Монголын бүх ард түмэн анхаарлаа хандуулах цагт болж байгаа гэдгийг л дахин хэлээд байна. За ингээд манай бас хэвлэлийн оролцож байгаа бусад нөхдүүд манаас шүүхийн энэ найдваргүй, чадамжгүй байдлын талаар та бүхэнд бас мэдээлэл өгөх. Сайн байна уу? Шилэнг аймгийн Шаамарсан зөвгийн аж ахуй Мон Апи компани захирал байна. Манай компани бол Хаан банкны Хаан банктай гэрээ ирж зээл авч анх үйл ажиллагаа явуулснаас болоод Хаан банк зээлийнхээ гэрээг зөрчиж
үйл ажиллагааг алдагдлад оруулснаас үүдэн хохирч ингээд дампуурхад хүрсэн юм байдалтай болсон байсан. Тэгээд ямар учиртай юм бэ гэхээр хаан банк бол манай одоо Сэлэн ханга манайх бол Францаачийн гэрээгээр Сэлэн ханга гэж компанид үйл ажиллагааг нь явуулахаар Францаачийн гэрээгээр бүх эрх мэдлээ шилжүүлсэн байсан. Сэлэн ханга гэж компани тэрүүгээр бол хаан банкнд өөрийгөө содлуулад ингээд бүр 100 сая төгрөгийн зээлийг төсөл боловсруулж өгөөд тусгай төсөл гэдэг маань ерөөсөө ямар юмд хэдэн төгрөгийг зарцуулах юм, юу хэдэн төгрөгөөр юуг нь авах юм, хэдэн төгрөгөөр сав баглааг нь авах юм, хэдэн төгрөгөөр одоо үйлдвэрийн байраа авах ингээд бүгдийн төлөвлөлөөд судалж байгаа төлөвлөлөөд ингээд урьдчилсан гэрээ хэлцэл хийснийхаа үндсэн дээр боловсруулсан төсөл ингээд өгсөн байгаа. 100 саяын төслийн маань хийгээд манай гэрээ хэлцэл хамаг өмтөд танилцаад үйл ажиллагаатай танилцж байгаад 100 саяыг одоо зээл олгоё гэдэг 2003 оны 9 сарын 29-нд шийдвэр гаргаад гэрээгээ хийгээд Натадраа батлуулчаад эхнийхээ 15 сая төгрөгийн зээлийн олгочоод тэр 15 сая төгрөгийн зээлийн сав баг тоног төхөөрөмж нийлүүлсэн компани нэмгэн урьдчилгаанд аваа явуулсан ирээд 2 хоног хүлээлгэжсэн 40 сая төгрөгийг хаслаа гэсэн. Тэгвэл 40 сая төгрөгийг үйлдвэрийн байранд зориулсан 40 сая төгрөгийг хасчихсан нөгөө төсөл маань биелэгдэх ямарч боломжгүй болдог. Ер нь бизнесийг ойлгоно хэл да. Төсөл гэдэг маань ямар учиртай юм гэдгийг тухайн яг зарцуулах юм бол төлөвлөхийг төсөл гэж хэлж байгаа шүү дээ. Тэгвэл тэр төсөл маань хэрэгжихээ болоод ирэхээр за хаан банк одоо нэгэнт ингэсэн юм чинь бүтээгдэхүүнээ ингээд хийцэн хойно бол сав баглаанд нэмэлт зээл олгож байх гэсэн итгэл найдвараар Сэлэн ханга компани бол сав баглаанд зориулсан мөнгөө үйлдвэрийн байр шинээр хөдөлж авч чадахгүй болохоор үйлдвэрийн байр засварлаад одоо үйлдвэрлэлээ явуулаад маш их хэмжээний савлж бэлэн болгоогүй савлахад бэлэн болгосон маш их хэмжээний байгалийн одоо экологийн цэвэр бүтээгдэхүүн гэж нэрлэгдэж зохицуулах үйлчлэгтэй хүмүүсүүд хийсэн. Тэгвэл энэ хүнсээ савлаад зарьяа одоо гээд хаан банкд төсөлтөө өгöd одоо танаа зээлийг одоо танах 40 сая төгрөг хасснаас болоод манайх одоо ингээд зээлийн чинь үйл ажиллагаа төлөх боломжгүй болчихлоо. Тэгэхээр сав баглаанд одоо нэмэлт зээл олгож өгөөч гэж төсөл тавихад зээлийн газрын захирал Нямдарч гэдэг хүнээр асуусан комисс очиад үзээд зээл олгож болох юм байна гэдэг бүх тэгээ задгаа бэлдсэн түүхийд бүх юмыг шалгаад явсан. Тэгээд тэрнээс хойш харин хэдхэн хоногийн дараа шүүхэд өгсөн байсан. Тэгээд тэрийг мэдээд би бүр цус харуултанд хүртэл орсон шүү дээ. Тэгээд эрүүл мэндийн төлөвлөлт хийж нөлөөлөхөөр ийм байдалтай хаан банк юу гэж хэлнэ одоо тийм байдлаар одоо бүх юм шийдэгдээд ингээ явж идэг тал ерөөсөө шүүхтэр ч гэсэн явагддаг болсон сүүл үед. Тэгээд хаан банк эргээд зөрчсөн байхад 1-2 дугаар шатны Сэлэн аймгийн 1-р шүүгч байсан цом дундын одоо 20 дугаар шүүх болсон. Тэр шүүхийн шүүгч нар бол 1-2 дугаар шатандаа бол үнэхээр зөв шүүж хаан банкыг буруутгах шийдвэр гаргасан байдал. Дээд шүүхтэр очиод шийдвэрлүүлэхэд хаан банкны талд эсрэг шийдвэр гаргаад явцсан. Тэгвэл хамт явсан өмгөөлөгч 2 ч өмгөөлөгч юмсан би тэр хуралдсан болсон. Тэгээд шүүхийг даргалж орсон иргэний захиргааны хэргийн тэргүүн шүүхийн тэргүүн Зандраа гэж хүн иргэний хэрэг дээр нь ирж орж агаад манай хэрэг тэгэхэд бүр хойшлогдоод маргааш болгоё энэ төр гэж танахыг болгох чи энэ төр гэж жаад маргааш энэ Зандраа шүүгч авах оржсэн хуралдаар оруулаад тэгээд энэ төр дээрээс шийдвэрээ дуудаж уншихаас 100% хаан банкны тал шийдвэрийг өөрчилж гаргацгаад тэгээ буугаад гарч явахдаа миний нүдэн дээр миний хажуудайсан хаан банкны итгэмжлэлээс танаа 100% шийдвэрлэгдсэн гэд нүдэн ирмэд гарч явах би өөрөө харж ирсэн. За тэгээд дараа нь энэ хэргийг захиргааны хэргийн шүүхээр хаан банк үсэг тавь захиргааны хэргээр шийдвэрлэхдээ өмчн хэнийх юм барьцааны хөрөнгө гэрээнд дууссан юм уу дуусгар болоогүй гэд иргэний шүүхээр шийдвэрлэгдээгүй асуудлуудыг байж хаад захиргааны хэргийн шүүх тэр иргэний шүүхийн шийдвэрлэгдсэний дараа шийдвэрлэгдэх ёстой юмыг захиргааны хэргийн шүүхээр шийдээд хөрөнгөнд булааж барьцааны хэргийг буцаад сэргийх юм шийдвэр гаргасж байгаа. Жишээлбэл одоо өмчн хэнийх юм бэ гэрээнд дууссан юм уу дуусаагүй дуусгар болсон юм уу гэдгийг тогтоохгүйгээр ямар нэгэн иргэний шүүхээр тэр маргаан нэг тасалж шийдвэрлээгүй байхад захиргааны хэргийн шүүх бэлгэлийн гэрээгээр бэлгэлсэн гэрээ хүчинтэй байж хад үйл хөдлөл хөрөнгүүдийн одоо барьцааг нь буцаж хангад хаан банкны тал шийдвэр гаргаад хайждаг. Одоо хаан банк 10 жил тэр захиргааны хэргийн шийдвэр бариад одоо тэр МОП компани шилжсэн хөрөнгийг булааж авахар одоо хүртэл ингэ шүүхээр дамжиж байгаа. Тэгвэл дээд шүүхээр би одоо ингэж ойлгож байгаа л доо. Хаан банкнд болохоор одоо МОП компани тэгээд одоо гурван гэрээ хилцэл хийгээд Сэлэн ханга компани зээлийг авсан зээлээрээ төлөё гэд хаан банкд өмнө зөвшөөрлөө өгөөч гэд ингээ хүсэлт гаргаад ингэсэн хоёр байгууллага хоёулаа хүсэлтээ өг тэгээд албан ёсыг зөвшөөрөөд 2004 оны 9 сарын 3-нд Сэлэн ханга компани зээлээ төлсөн гэсэн бичгийг хаан банк өгч байгаа. Тэгээ үйл хөдлөлийн газар тэр зээлээ төлсөн тодорхойлолтоор очиод хөрөнгөө
одоо барьцааны гэрээнд дуусгар болоод хөрөнгөө МОАП компани руу бэлгэлийн нэрээр шилжүүлээд МОАП компани болохоор болзол тавьсан хэлцэл хийсэн 2004 оныхоо 9 сард багтаач хэрвээ зээлээ авч чадаад зээлээ чинь төлж чадахгүй ямар ч одоо маргаангүйгээр буцаад зээлээ хөрөнгөө чинь шилжүүлээд барьцааны эрхийг хангая гэж хүсэлт бичиж өгч яасан. Тэгээд ерөөсөө тэр хүсэл гарах өөрснөө зөвшөөрөөд хэлцэл хийснийхаа дараахан 6 хоногийн дараа зээлээ авсан капитал банкнаас 200 сая төгрөгийн зээл МОАП компани авахар болоод хурлаар ороод шийдвэр нь гараад ингээд буцаад ирэхлээр зэрэг хаан банк үйл хөдлөлийн гэрчлэлийг өгөх байлаа. Ингээд хаан банк ерөөсөн ямар ч нөгөө үйл ажиллагаа явуулах бүх одоо асхан бүрдэн саад хийх үйлдэлүүд үзсэн. Тэгэхээр би хаан банкыг бол хүний хөрөнгө бодох зорилго тавьд юм байна л гэж ойлгодог болсон. Тэгээд 1-2 дахь шатны шүүх одоо сүүлийн үед бол дээд шүүхтэр очиад нэг эргүүлээд хаан банкны тал шийдвэр гаргачихаар 1-2 дахь шатны шүүгч нар бол хэдэн хэрэг буцаасан дээд шүүхээс тэрнээсээ шалтгаалаад бас үйл ажиллагаагийн дүгнэхэд бас нөлөөлдөг юм байна гэж ойлгосон. Тэгээд тэрнээс хойш дандаа хаан банк юу гэж хэлэн тэрний талд шийдвэр гаргадаг болоод ингээд өөрчлөгдсөн. Шийдвэрүүд нь бол би дараа нь тусгай ингээд бүр нотх баримтын өгчин сэтгүүлсэлт бол үзүүлж болно. Үнэндээ л шүүх бол одоо хаан банкны нөлөөлөлд бол дэндүү автцсан юм байна лээ. Тэрийг л би бас хэлж энэ шүүгч нар бол үнэн зөвөрийн шийдвэрлэх зоригтой байгаасаа гэж үндсэн дээр энэ одоо хэвлэлийн бахаралд оролцож байгаа. За тэгээд та зарим маань бол энэ хэргийн талаар одоо энэ 10 минутанд энэ тайлбарыг сонсоод ойлголт авах байх биш. Ямар ч байсан одоо 10 жил шүүх хэрэг нь одоо иргэн хүний одоо бизнестэй холбоотой асуудал явуулж байгаа гэдэг маань манай шүүх маань хэр зэрэг одоо хөргөн шуурхай үнэн бодиттой шийдвэр гаргаж чаддгүй гэдгийг харуулж байгаа. Тэгээ бид нар сая зүгээр энэ одоо Солонгод шүүх хуралд очиж оролцсон. Тэгэхэд бол шүүх хуралд оролцохоос шүүгчнэр бүрэн бүрэлдэхүүнээр татгалцсан мөртлөө өөрсдөө дахиад шийдэхээ сууж одоо хэргийг шийдэхээ сууж гэх мэтчлэн одоо шүүгч хүн байж боломгүй, хуульч хүн байж боломгүй ёс зүйн алдаа одоо дутагдлыг бол гаргаад байж байгаа. Тэгээ өнөөдөр бид бол төрийн албаа гişний ёс зүйн болон мэргэжлийн алдааны тухай ярьдаг шүү дээ. Тэр бол одоо энэ аль алин бүр ерөөсөө ямар ч хяналтгүй замбраа галтсан гэж одоо үзэж байгаа. За тэр отхон цэцэг гэдэг та бүхэн бол мэдж байгаа. Энэ нөгөө хонхны хэрэгт тэр нөгөө апугийн гэрэл бодлогчийн амиа алдсан хэрэгт гэрчээр мэдүүлэг авсан. Авахтаа цагдаагийн байгууллага яг одоо гэмт хэрэгтэнтэй харьцаж байгаа юм шиг эрүүдэн шүүж өөрсдөө хүссэн мэдүүлгийг авах гэж оролцсон тухай одоо манай нотхон цэцэг ярих бах. Тэгээд бид нар ямар ч гэсэн энэ хэрэг дээр оролцоод тэр энэ хүнтэй зөв ус харьцсан цагдаагийн албан хаагчд эрүүгийн эрг үүсгүүлээ шалгуулаа явж байгаа. За. Самаа тавханд өнөөдөр мэдвэгээ би анх Улаанбаатар хотын гин дэвсэдийн засгийн засгийн мөрдөн байцаагч болон иргэн төлөөлөгч нар эрүүл шүүлт болон худал мэдүүлэг авсан тухай хандж ирсэн. Тэгээд одоо бол дөрөвдүгээр прокуророос бол эрүүдэн шүүдэнд тогтоогдохгүй байна гэсэн тогтоол гаргаж ирснийг нийслэлийн прокурорт хандаад нийслэлийн прокурор нь бол дөрөвдүгээр прокурорынхаа тогтоолыг хүчингүй болгоод энд бол эрүү үүсгэх шалгаж нотлох шаардлагатай байна гэдээ эрүү үүсгээд тэгээд цагдаа нар дээр эрүү үүссэн мөрдөн байцаах шатандаа явж байгаа. Тэгээд бид хоёрыг бол хохирогчоор одоо тодорхойлсон байгаа. Тэгээд хохирогчоор бид нар мэдүүлэг өгөхдөө өмгөөлөгчтэй өгнө гэдгсэн. Тэгээд өмгөөлөгчтэй өгье гэд очиход өмгөөлөгчийн үнэлэхтэй хүнээр өнөөдөр өмгөөлөгч гэж хэлнэ. Тийм болохоор танаа өмгөөлөгч үнэлэхгүй учраас бид нар мэдүүлэг авахгүй гэд мэдүүлэг аваагүй. Тэгэхээр яагаад та нар ингэж мэдүүлэг авах байгаа юм бэ? Монголын үндсэн хуулинд бол хүн өөрийгөө өмгөөлөх болон өөрөө би бол хүссэн хүнээрээ өмгөөлүүлэх эрхтэй. Тэгээ хүссэн өмгөөлөгчөө өөрийнхөө итгэж байгаа хүнээр өмгөөлүүлмээр байна. Та гэдгсэн чинь үгүй одоо өмгөөлөгчийн өмнөлтөө өнөр өмгөөлөгчөө сонго. Одоо өмгөөлөгчөө эсвэл сойл гэсэн дандаа тийм дарамт шахалт үзүүлж байгаа. Одоо мөрдөн байцаалтын явцад бол. Тэгээд одоо манай хөдөлгөөний иргэний хяналтын газрын гишүүд болон одоо тэргүүндээ маш их баярлж талархаж явснаа илэрхийлье. Тус хөдөлгөөн маань одоо хүний эрх чөлөө дээдэлдэг Монгол хүн Монголдо сайхан амьдрахын төлөө тэмцдэг ийм хөдөлгөөний гишүүн болсондоо би өнөөдөр баярлж явж байна. Гишүүдтэй бас баярлсан талархаа илэрхийлье. Иргэн шүүсийн яаж яг ямар нөхцөл байдлаар иргэн шүүсээ бодол мэдүүлэг бас хүчээр өгсөн юм байна шүү дээ. Яг ямар байдлаар бүтэж халтсан юм бэ?
тухайд бол олон удаа ярьж байсан шүү дээ. Одоо худал мэдүүлэг авахын тулд өөрсдөө хүсэх мэдүүлэг авахын тулд зодоо шнүүдтэй аалгадах, усны савар зохих ингэж зодоо шнүүд чи мэдүүлэг авсан тухайгаа ярьж байсан шүү дээ. Өглөө жишээлбэл өглөө 7 цагт унтчих 4 цагтаагийн 4 албаагч гэрчийг одоо албатлан цагтаагийн байгууллагад аваачсан. Энэ үйлдэл нь өөрөө жишээлбэл хүний эрүүл шүүх тийм ээ. Хууль ялтын байгууллагын сүүрчийг далгаалгаж гэрчид нөлөөлөх гэсэн орлого шүү дээ. Тэгэхээр одоо энэ хүний давуу бид нар гэрч орчийг хамгаалах хөтөлбөрт нь хамруулах гэж бид нар бас оролцож байгаа. Тэгэхээр энэ хүний ч одоо шийдэгдэн болгоно гэх. Нөгөө худал мэдүүлэг өгснийхөө төлөө худал мэдүүлэг одоо хүчээр өгснийхөө төлөө эргээд өөрөө хэрэгтэн болох. Иймэрхүү одоо нөхцөлөд үүсгэж явж байгаа. Тэгээ нөгөө буруугүй буруутан гэж одоо нэг юм үүсээд байна л да. Монгол улсад тэгээ одоо манай энэ хууль зүйн салбарын шинжилэл ялангуяа энэ арчилсан нам гарч ирээд энэ шинжилгээний засгийн газар гэдэг одоо 40-од хуулийг өөрчлөөд Монгол улсын хууль зүйн салбар гоё болно, сайхан болно гэж ярьсан. Өнөөдөр бүх зүйлээс буцаж штэ. Тэгээ энэ хэний юугаар тоглоод байгаа юм бэ гэдгийг бас бид нар сайн бодмоор байна. Тэгээ бидний хувь зүйн шийтгэж сууж байгаа хуулийн байгууллагын ажилчид, хуульчид одоо энэ хуулиад зөрчдөг, хуулиа зөрчих замаар өөртөө хүссэн зүйлийг хийдэг болох юм бол нөгөө нэг шудрагаас нөгөө хууль дэг журам гэдэг юм бид нар яриач хэрэггүй байгаа байхгүй. За би бол одоо ингээд годамжаар явж байгаа дугаарын зөрчилтэй байж байгаа тохиолдолд торгуулж байгаа. Тэгтэл одоо бүхэл бүтэн үндсэн хуулиа зөрчиж байгаа хүн эрүүдэн шүүгээд байгаа хүн ямар ч хариуцлага хүлээхгүй ингээд дараагийн хүнийг эрүүдэн шүүгээд явж явах юм боломжийг олгоод байгаа. Энэ тогтолцоо өөрөө болохгүй байгааг бид өнөөдөр удаа дараа таах мэдэж байна. Одоо энэ хойно сууж байгаа хүмүүс бид нар ярих юм болно шүү дээ. Зүгээр маш олон жишээг ярьж болно. Би одоо өнгөрсөн хугацаанд нийтдээ 10,000 гаруй хэрэг дээр одоо хуулийн зөвлөгөө өгөөд 500-аад иргэний захиргааны эрүүгийн байцаан шийдэх ажиллагаанд оролцоо явж байна. Одоо энэ хойно сууж байгаа газраа одоо прокурорын нэр бүхийн өндөр албан тушаалтанд газраа алдсан эмэгтэй тэр наран туяа гэдэг эмэгтэй сууж байна. Энэ дэлгэр цэцэг гэдэг энэ эрүүдэн шүүгдсэн нэг эмэгтэй. Одоо энэ хойно оюун туяа гэдэг нөхөр нь одоо барилгын компанид ажиллаж эргээд нэг байраар шагнуулсан гэж эргээд одоо барилгаа бариад дуусныхаа дараа байшингаа авна гэдэг. Тэгээд тэр компани нь болохоор нийслэлийн шүүхэд 6 ширхэг машины гаражийг зүгээр барьж өгöd байдаг. Иймэрхүү бүр хүн итгэхийн аргагүй нөгөө шүүх хууль хяналтын байгууллага маань хараа тус байх гэдэг энэ үгээ одоо зөрчсөн маш олон баримт фактууд бол бидэнд байгаад байна л. Тэгэхээр одоо шинжилэл хийх гээд байгаа хууль зүйн салбарыг шинжлэх гээд байгаа хүмүүс энэ хууль зүйн салбарын талаар судалгаа шинжилгээ хийдэг хүмүүсээ хамруулсан одоо зөвлөгөө хилцүүлэг зохион байгуулаач гэдгийг бид нараас өнөөдрийн хэвлэлийн хурлаараа шаардах гэж байна. Монгол улсын ерөнхийлөгч маань шудраг шүүхтэй болно гэд одоо шүүхийг шинжилнэ гэж одоо амлалт өгч одоо сонгуульд оролцож ирсэн нэг хүн болон мэдж байгаа. Тэгээ энэ амлалт бол биелэгдэх ёстой. За тэгээ та бүхэнд бас манай өсөлт зорилгооны хөдөлгөөний эрдэнэ хяналтын газрын одоо тэргүүн алимаа та бүхэнд бас өөрөө илэрхийлэх. Бид нар 2005 оноос эхлээд иргэдийн шудраг шүүх төрөм бас өнөөдөр 10 жил болж байна. Энэ шүүхийг шинжилээ, энэ төрийн албан хаагчдын хүн суртыг арилгая. Энэ цагдаа нарын одоо энэ дэг журамгүй байдлаар нь алдагдлаа гэдгийг бид нар 10 жил ярьж байгаа. Өнөөдөр ерөөсөө удам дурдсан учраас энэ шүүгчнэрийн ажиллагаа ерөөсөө одоо засраагүй яваа гэхэд одоо болж байгаа юм. Энийг одоо мэддэг энэ хүмүүс нь одоо юу хийж сууж байгаа юм. Би ард иргэдтэй хандхад бид нар одоо энэ асуудалтай одоо сэтгэл санаагаа нэгтгэж одоо асуудал тавих нь зөв гэж одоо бодож байна. Өдрөөс өдөрт амиа алдж байгаа хүмүүсийн тоо их. Өнөөдөр шүүх хурлууд бол одоо бас л хохирогчдын шүүх хурл манай түрүүн болох шиг боллоо. Эзэн тодроод алган тодордгүй. Одоо энэ хүн гимтэйгээд дахт баригдгүй. Өөрөөр хэлбэл цагаан захтнуудыг гимтэрэг одоо бүр алгууллаа шүү дээ. Тэр ганц сүхэлгээдсэн байхгүй. Тэр дэнзэнгээдсэн хорилол гин. Тэр Батцуур хоригдсон гарлал гин. Энд чи одоо юу болж байгаа юм? Би нэг юм дээр хэрэгжилдэг иргэний хувьд анхан шатны шүүх, давзаалтах шатны шүүх нь энэ хүн буруугүй, энэ зөвгөд иргэний талд гаргаад байхад дээд шүүхтэр очиод дандаа хэрэг буцаад идэг байхгүй юу? Ингээ саяын тэр инктойгийн ярьдаг бол ерөөсөө амьдрал дээр гарч байгаа нэг том ностой жишээ. Дандаа албан тушаалтан мөнгөтэй хүмүүст манай өнөөдрийн хууль үйлчлэх нь худлаа биш.
Энийг одоо тасн зогсох цаг нь болсон ерөнхийлөгч. Таны яриад байгаа тэр шудраг шүүгч нь таны энэ ерөнхийлөгч байх хугацаанд одоо хэрэгцсэнгүй. Ард түмнийг хуурч байна. Энэ асуудлаа одоо хурдхан зэгслэхгүй бол таны одоо огцор хугацаа чинь болж байна. Ард иргэд танаас маш ихэм хүсэж байсан. Өнөөдөр ерөөсөө хүссэн юм биелэгдээгүй гэд хэлэхэд үндсэндээ бол буруутахгүй гэж би бодож байна. Одоо гудамжинд яваа иргэн бүхэнд одоо тэр нь залилуулчлаа. Энэ хүнд хуурдчлаа. Төдөн төгөргөө дээрэмдүүлчлээ. Тэр шүүхээр ороод чадсангүй гэсэн асуудал ерөөсөө захын хүмүүсээс асуухад бэлэн болцсон байна. Яриа явж байна. Ийм учраас энэ шүүгчдийн цалин ихсээд байдаг, шүүх хэрэг нь улам иргэдийн эсрэг болоод байдгийг би одоо их гайхаж байгаа юм. Энэ шудраг шүүх муу юм уу? Тангарахтны энэ одоо тангараа тавьдаг хүмүүсийн ажил нь муу юм уу? Энийг одоо авчилчих цаг болсон. Тийм учраас одоо бид нар энэ дээдүүлэлтээ одоо энэ өнөөдрийн ёс зүйн талаар, энэ эрх зүйн одоо хэм хэмжээний талаар, хүний эрхийн талаар бид нар чөлөөт ярилцлага зохион байгуулах нь зүйтэй гэж үзэж байна. Тий.